Сайн байцгаана уу? Амьтан тайртай монголчуудынхаа амрыг мэдчилж байна. Амьтдын ертөнц нэвтрүүлэг маань эхэллээ. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар хайртай амьтандаа хамгийн эрүүлийг нь хамгийн амттайг нь мянган найз амьтны дэлгүүр болон Од мөндрийн алтан гишүүд хамтарч ажиллаж байна. За нэвтрүүлэг NTV Од мөндөр радио 107 83.3 гэсэн хос телефоноор та бүхэндээ хүрдэгэ. За энэ дугаараараа бид наран улс болох Арлын Японы амьтдын талаар ярилцах болно. За студид хөтлөгч цогт Урна хоёр ажиллаж байна. Та бүхэн маань бас Японд амьдардаг онцгой ямар амьтад байдаг гэж бодож байна тий. Тэгээд бодолтойд таарч байна уу бүгдээрээ үздэгэ. За Япон улс бол баг нөгөө Сибирийн хүйтэн бүсээс эхлээд халуун орны шүрэн хат хүртэл сунсан урт арлын системтэй ярих амьтан ихтэй ийм газар юм байна. За нэг улсын дотор цасан дунд алхаж байснаа өөр нэг хэсэгт нь тропикийн дулаан уур амьсгалтай бүр шүрэн хад бүхий далайн эрэг дээр очих болно. Тэгээ байгаль тайртай, амьтан дайртай хүмүүсийн хувьд бол энэ газар дэндүү юм өөрмөц загал очих хэвээр газар юм байна. За одоо ч нөгөө газар зүүн талаас нь харуул хүртэл Японч өөрөө юм тектоникийн төвтэй бүсд үүссэн юм арал номон тогтолцоо байгаа. Энэ нь одоо газар зүүн маш хүчтэй ялгааг бий болгодог. Өөрөөр хэлбэл хойноос урагш уур амьсгал өөрчлөгдөхөөс гадна өндрийн ялгаанаас ч хүртэл юм асар их нөлөө авдаг. Одоо намдор ойт хөндөд явж байснаа багахан дэшээ өгсөд юм альпийн бүст очиж байгаа юм шиг тийм мэдрэгдэх боломжтой. За үүн дээр нэмэгдээд талайн урсгалууд нь одоо Японы байгальд маш чухал үүрэгтэй байдаг. Одоо дулаан Курашио урсгал болон хүйтэн Ояшио урсгал хоёр яг энэ Японд ингээд огтлцож байгаа. Энэ огтлц нь уур амьсгал, шимт жилийн эргэлт улмаар амьд биетүүдийн тархалтыг хүртэл маш хүчтэйгээр тодорхойлж өгч байдаг. Тиймээс Япон бол үнэхээр олон янзын амьдрах орчин бүхий газар. Ой мод, уус намархах газар, гол мөрөн, далайн эрэг, шүрэн хад гэдээ бараг бүх төрлийн экосистем энд одоо байж байгаа. Ийм их ялгаатай орчинд амьтад, ургамлууд нь яг энэхүү өвөрмөц газраа дасан зохицож, өөрчлөгдөж, шинэ хэлбэрүүд болон хөгжсөн байгаа. Үүнийг шинжлэх ухаанд болохоор одоо adaptive readiness буюу одоо яг тухайн газраа зориулж ингэж хөгжиж явахыг хэлж байгаа. За мөн Япон арал учраас олон зүйлийн амьтад нь бусад твээс тусгаарлагдсан. Зөвхөн энд л байдаг өвөрмөц зүйл болон үүссэн байдаг. Үүнийг болохоор эндемизм гэж шинжлэх ухаанд нэрлэж байгаа. За нөгөө талаас харах юм бол Япон бол далайтай маш ойрхон оршдог улс. Одоо арал юм чинь. Тиймээс хуурай газар ба далайн экосистемүүд хооронд байнга хохлолцож бие биендээ харилцан нөлөөлж байгаа. Энэ бүсүүдийг нь болохоор ийм захын нөлөөтэй бүсүүд гэж нэрлэдэг бөгөөд энд амьдрал илүү идэвхтэй, илүү өрсөлдөөнтэй, илүү сонирхолтой байдаг. За тэгэхээр Японы байгаль бол зүгээр нэг юм маш олон янз биш. Энд эволюц, дасан зохицол байнгын туршигдж байдаг ийм амьд систем байна. За ингээд шууд амьтад руугаа оръё. За эхний амьтан бол за Японд маань манай Монгол шиг юм мазаалаа шиг юм хуулиндаа заасан албан ёсны үндэсний амьтан гэж байдаггүй. Гэхдээ альбан бусаар үндэсний шувуу болох үдсгэлэнт ногоон гургуул болон үндэсний загас болох нөгөө алдарт кой загас байдаг. За Японы үндэсний шувуу бол зэрлэг гургуул. Заримдаа Японы ногоон гургуул гэж ч бас нэрлэдэг. Гадна төрх нь их гоё. Биеийн ногоон, хүзүү хэсэг нь баг зэрэг хөхөвтөр, харин толгой нь тод улаан. Далавч сүүл нь бор саарл өнгөтэй. Урт сүүлэн дээрээ судал хээтэй байдаг. Гэхдээ мэдээж одоо энэ гоё харагдаад байгаа нь эргчнэн. Одоо эргчнэн нь бол маш тод өнгөтэй, шууд нүдэн тусна. Харин эмэгчнэн нь илүү даруухан, бордон өнгөтэй. Бараг байгальтайгаа уусчихсан юм шиг одоо юм шороошгийн өнгөтэй байж байгаа гэсэн. Арай жоохон зүг хэлээд өгч. За Японоор тэд энэ шувууга кижи гэж нэрлэдэг. За амьдрах орчны хувьд их уян хатан, ой мод, нээлттэй талбай, өвстэй газар, буцаа хөхтэй бүс, ер нь янз бүрийн орчинд амьдрах дасан зохицолтой. Хамгийн сонирхолтой нь зөвхөн Японд байдаг эндемик шувуу. Одоо шувууч нь хүссэн газар руугаа ингээд нисээд явчих юм шиг мөртөл гэж боддог. Атал энэ шувуу зөвхөн Японд л байдаг. Гэхдээ Хавайд хүмүүс зориудаар нутгшуулах гэж оролцсон байт юм байна. За тэгэхэд зэрлэг гургуул хөвчлэн газар дээр амьдрна. Өврөөч газар засна. Эсвэл өндөр өсөн дунд одоо нуугдж засч амьдардаг. За ихэнхдээ ганцаараа, заримдаа жижиг бүлээр хоол хайж авдаг. Нисэж чаддаг хэрнээ байнга нисээд байдаггүй. Голдуу аюул тулгарсан үед л одоо шаардлагатай үед л нисдэг.
За одоо нэг сонирхолтой асуулт. Яагаад зэрлэг гургуул Японы үндэсний шоу болсон юм бэ гэж? За энэний хариулт нь болохоор энэ шоу маань Японы домог үлгэрт маш их гардаг. Жишээ нь эртний нарны бурхан одоо Японы үлгэр домгийн тухай ярьж байна. Нарны бурхан Аматерасу гургуулыг илж болгон ашигладаг байсан гэж одоо үзт юм байна. Мөн Японы хамгийн алдартай үлгэрүүдийн нэг болох Момотарод ч гэсэн энэ шоу маань гардаг. За Момотарогийн үлгэрийн хувьд бол олон хөлбөр байдаг ч ерөнхийдөө гол санаа нь ингэт юм байна. Момотаро гэдэг хүү аврах том тоороос төрдөг. Одоо тоор жимснээс төрдөг. Түүнийг хүүхэдгүй эмэгтэй болон түүний нөхөр олж аваад өсгдөг. Одоо өнчин болохгүй нь л одоо хүүхдгүй эмэгтэй болон одоо нөхөр гэр бүл энэ хүүг аваад өсгдөг. За тэр том болоод чөтгөрийн ардал руу явж мууч төрүүдтэй тултахаар одоо шийддэг. За замдаа тэр 3 амьтантай таардаг. Нохой, сармагчин бас энэ нөгөө гургуул маань. За тэд чи хоолоо бидэнтэй хуваалцвал бид чамд туслана гэж хэлдэг бөгөөд тэр зөвшөөрнө. За ингээд тэд хамтдаа явж чөтгөрүүдийг ялж их хэмжээний эрдэнэс олж аваад бүр чөтгөрийн ахлагчийг барьж авчираад гэртээ буцдаг. За энэ бол Японд маш алдартай төх бөгөөд сургуулийн номонд ордог, үеэс үеж дамждаг тэм домог. За мөн Япончууд энэ шувууг өөр нэг шалтгаанаар онцгой анхаардаг. Тэдний үздэгээр зэрлэг гургуул газар хөдлөлт болохоос өмнө мэдэрч эргэн тойргийнхондоо дохио өгдөг. Япон бол газар хөдлөлт ихтэй улс болохоор одоо энэ маш их юм үнцийг авчирдаг чанар гэж үздэг юм байна. За би сая чиний ярианд донд нэг зүйлийг яг ухаараа сууж илаа. Ghibli-гийн 9 жилийн турш хийсэн Tale of Princess Kaguya гэдэг маш үзэсгэлэнтэй хүн бүлний заавал үзэх ёстой юм анимашн байдаг. Тэрэн дээр нэг гургуул барьдаг байхгүй юу? Эмийн версийн юм байна гэдгийг сая ойлголоо. Нөгөө дараахан өнгөтэй. За дараагийн амьтандаа шууд орноо. Koi загас гэдэг байгаа. Маш нүд булаан, өнгө үзэмжтэй ийм амьтан байдаг. Улаан, цагаан, хар, шар гэд янз бүрийн хээтэй. За баг амьд уран зураг шиг харагддаг. Дэлхийд даяар одоо хүмүүс бол тэднийг нөгөө цөөрөмдөө тижээгээд гоёлын зориултаар ингэж ашигладаг. За энэ загас бол одоо Монголд бас тий хоолны газрууд, ресторан бас энэ тэнд ер нь харагдаад байгаа. Хятад ч гэсэн ер нь их түгээмэл байдаг. Маш гоё үзэсгэлэнтэй. За гэхдээ хамгийн сонирхолтой нь энэ Koi загас анханасаа юм гоё өнгөлөг тод байгаагүй юм байна. За үнэндээ Koi бол амур карп буюу одоо манай монголчуудын хэлдгээр булуу цагаан. За зарим нутаг сазаан гэж ирж нэрлэгддэг тэр загас. Ууг нь. За түүнийг л одоо 900 жилийн турш нөгөө сонгон үржүүлсний үр дүн. За хүмүүс бид нар бол юмыг нөгөө ашигтай талыг нь ургамалч байсан, амтнч байсан те энэ сонгон үржүүлэхийн аргаар одоо ингээд дуртай зүйлээ илүү түгээмэл ингэж болгож чаддаг. За эхэндээ Хятад, Японд энэ загсыг зүгээр л одоо хоол хүнсэнд зориулж үржүүлдэг байсан бол цаг хугацаа өнгөрөх тусам хүмүүс илүү гоё өнгө хээтэй загсыг одоо сонгож үржүүлсээр өнөөдрийн Koi бий болсон байна. За өөр одоо яг ийм тод өнгөтэй ямар загас байдаг вүлээ та бүхэн бас бодоорой те. Нөгөө тэжээвэр амьд чи юм гоё алаг хөөрхөн байдаг бол зэрлэг амьд бол огт ийм алаг байдаггүй штэ. За тиймээс Koi гэдэг үг нь өөрөө бас ер нь сонирхолтой. Япон хэлэнд Koi гэдэг нь мөрөг гэсэн утгатай боловч бас давхар хайр сэтгэл гэсэн үгтэй адил дуудлагатай байдаг. За заримдаа Nishikigoi гэж одоо дууддаг нь шууд орчуулах юм бол торгон хээтэй мөрөг загас штэ тий. За мөрөг загаснуудын одоо яг онцлог бол нөгөө сэрвэ хайрстай, амныхаа хажууд юм жижиг юм сахалтай байдаг. За гол нүур цөөрөмд амьдрын. За ихэнх нь бол одоо нөгөө элдв идшитэн байдаг. За одоо Koi загасны онцлогийг харах юм бол одоо биеэр нэлээд том. Одоо чинүүд нөгөө яг бид нар бараг бүгдээрээ л харж ирсэн бэл хүннүү молд өдр байдаг штэ. Нөгөө Хятад нөгөө амьдтыг шууд карогоор авчдаг байхгүй би тэрийг харж ирсэн. Тэгсэн чинь карогоор загас ирсэн чинь энэ загас ирсэн хэрнээ юу юм бол ингээ би ингээ хүний авч байгааг харсан чинь бүр ийм том юм ингээ өргөд Koi загас тий торон дотор хийцэн тэгээ шууд нөгөө нэвт харагдчихаа. Тэгсэн чинь маш том байсан. Сая би хүннүү молд гэд хэлсэн буруу хэлж байгаа шиг байна. Хүннүү молд хараад идэв ялч алтан загас баг. Би энэ Koi загасыг яг нөгөө алтан загас юм байна гэж бодоод өгсөн. Нөгөө том алтан загас юм байна гэд. Тэгээд тэгсэн чинь энэ Koi загас маань алтан загас биш харин нөгөө мөрөгт манай бүр нөгөө булуу цагаан сазаан загас юм байна гэж сүүлд нь одоо ингэ мэдчихэж байгаа. Би хүннүү молорч үзээ. Хүннүү молорч хүн болоорой гэдэг. За тий. Тэгэхээр ер нь бол биеэрээ нэлээд том гэсэн үг одоо гэтээ нөгөө нэг жараахаа байхдаа жижигхэн л байгаа л да тий нас бие төрсөн бол ийм том болдог байх нэ одоо хүн арай гэж өргөж байна. За дунджаар 90 см орчим урт болдог ойролцоогоор 16 кг.
За манай 6 настай хүүхэд 16 кг байхгүй юу? Одоо маш том хүүхэд байгаа шүү дээ. Уг нь миний бодлоор. Тэгэхээр түүнтэй адилхан байх нь. Тэгээ ер нь бол маш төсвөртэй байжж одоо бас энэ тэнд нөгөө нэг гадаа одоо манай оюутны байрны дотор энэ төр үл ингээ битүү байж идэг. Би бол Монголд нэг хоолны газар харсан юм а, Солонгос хоолны газар тий. Одоо ийм төсвөртэй байдаг байх нэ. Ямар ч одоо нөхцөлд янз бүрийн нөхцөлд ямар ч байх вэ? Дасан зогцож чаддаг. За хоолтын хувьд бол шавж жижиг хавч хэлбэртэн бусад сэр нураггүй амьтад замаг ургамал зэрэг одоо иймэрхүү одоо элдв ижснийхээ хоолыг идэх нэ. За үржлийн хувьд бол ер нь их сонирхолтой. 3-аас 6 настайдаа нас бий гүйцэж үржилт бэлэн болдог. За эмэгч нь нэг удаад хэдэн 100 мянган төгрөс гаргаж чаднаа. За одоо төгрөс нь усанд гаднаасаа ингэж одоо нэг бордогдож гэх юм уу. За 4-7 хоногийн дараа ингэж хагардаг. За загаснуудын нэг онцлог байдаг л та. Ер нь одоо хүмүүс бидний нэг үржлийн одоо үйл явц байгаа шүү дээ тий. Тэднийг бид нэр ингээд нэг энэ бол зүгээр л одоо энэ биологийн байгалийн нэг л хэсэг нь. За жишээлбэл загас яаж өөрөө идэг вэ гэхээр бие дотроо биш усанд үр тогтдог байх нь. Тэгэхээр эмгэгчин загас одоо шууд одоо нэг хүнээр бол өндгөн эсээ ингээ гаргачих нь шүү дээ тий. Төрсөн усан цацна. За эр загас болохоор дээрэс нь одоо үрийн шингэл гिचэл та спермэ ингэж одоо ялгаруулад одоо усанд үр тогтолт явагддаг. За үүнийг бол гадаад үр тогтолт гэж нэрлэнэ. Тэрийг нь та хөгжилтэй байдлаар бордох гэж хэлээд байгаа юм шүү дээ. Гадаад үр тогтолт. За ер нь амьтдын ертөнцид бол тэр байтугай одоо нэг одоо 8-ал жин тэр чин гараа тастаад үрждэг ч юм уу, 2 хүүстэй байдаг. Хүүсийн хувьд энэ тэр чи одоо ийм том спектрум дээр үржлийн хувьд одоо маш олон янз одоо ийм байдаг. Ер нь одоо тий биологийн олон янз байдал гэдэг шиг. За энэ загасны бас нэг гоё юм нь амьдрах хугацаа. За байгальд 30-аас 40 жил амьдардаг. Би одоо 40 ч хүрээгүй байна. За харин зарим кой бол одоо 70 жил хүртэл ингэж одоо хүний гарт амьдэрсэн тохиолдол бол бүртгэгдсэн байдаг. Маш гайхалтай урт настай байна. За одоо хамгийн бас нэг сонирхолтой хэсэг бол тэдний бэлэгдэл байгаад байна. За эртээр үед кой загаснууд нэгэн том голын урсгал одоо эсрэг сэлж эхэлдэг. Одоо домгийн ярьж өгч байгаа тий бэлгэдлийн. За урсгал нь маш хүчтэй. Олон загас одоо замдаа ингэж бууж өгч буцаж иргэдэг. Гэхдээ цөөн хідэн койл одоо зогсолтгүй урагшилсаар байдаг. За тэд эцэст нь нэг өдөр хүрхрээн дээр ирдэг. За энэ хүрхрээг луугийн хаалга гэж нэрлэдэг. Маш олон загас оролцсон ч давж чаддгүй, шантарсан байдаг. Гэхдээ ганцхан кой загас бууж өгөлгүй дахин оролцоор хагаад тэрхүү хүрхрээг одоо давж чаддаг тухай гардаг. Тэгээд яг тэр мөчөд тэр кой загас луу болон хувраа тэнгэр өөдөө ингээд нисээд те ингээд луу болж хувирдаг тухай гардаг. За энэ одоо энэ үлгэр домгийн утга нь энгийн юм шиг хэрнээ яг дотоод юуг нь бодох юм бол чи урсгалыг одоо эсрэг ингэж явж чадвал хэцүүг давн туулж чадвал те чи илүү хүчтэй илүү агуу зүйл болж чаднаа гэдгийг одоо ингээ хүүхэд багчуудад сургадаг байх нь. За иймээс одоо кой загас бол Японд тэсвэр хатуужил, найрамдал, инх тайван, аз хөгжил дэвшил одоо зэргийг бэлэгддэг. Тиймдээ ч одоо бас нэг маш олон домог уран зурагт кой бол их гардаг. За тэгэл лотус цэцэг буюу нэг бадам лимфа цэцэг энтертэй хосолсон одоо тийм төрслүүдийг та бүхэн санаж байгаа. За Японы бас нэг уран зургууд дээр ингээл те давлгаа айгуу гой үзүүлсэн байдаг те. Тэр дунд яг энэ койг бас ингээд зурцсан байдаг. За би бол нөгөө кинонд их дуртай л та. Тэгээд энэ кой загсыг бас хамгийн сүүлд хамгийн харсан кино бол 2026 оны нэг Оскар дэвсэн Little Emily гэдэг Францын аюу гой анимашн дээр энэ койг бас их гой дүрслсэн байдаг. За нэг ёсондоо энэ загас бол Японы соёлын нэг хэсэг болсон ийм одоо бэлэгдэм бэлтээ энэ загас. Нөгөө гой торгон өмөрсөн загас байна. За дараагийнхаа амтныг ярихаас өмнө нэвтрүүлгийнхаа хамтран ажиллагч Мянган Наз амтны дэлгүүрээ танилцуулъя. За таны тэжээвэр амтанд зориулсан хамгийн эрүүл, хамгийн амттай хоол Мянган Наз амтны дэлгүүрт аль биесны хэрэгтэйгээр дэлхийд танигдсан Kitchen Flavor брендийн тэжээвэр амтны хоолыг нэмэлт бүтээгдэхүүнүүдийг оруулж ирж байгаа юм байна. За ихэнх амттын хоолнд өнгө, амт уурлагч, будагч бодис, мөн үр тариа, ургамлын гаралтай уураг ихээр агуулгаддаг бол Kitchen Flavor нь үүнээс ялгаатайгаар жинхэнэ махан уураг, эрүүл тос, сайн чанарын эслэг, ногоон ургамал, чихэрлэг төмсрэг, байгалийн нүүрс ус уурагны их үүсвэрийг ашиглан үйлдвэрлэдгээр онцлог байгаамаа. За сүүлийн жилүүдэд дэлхийн нийтээр grain free буюу үр тариагүй өндөр урагтай хооллолтыг зөвлөх болсон бөгөөд Kitchen Flavor нь үүнийг тэжээвэр амтанд зориулан хэрэгжүүлж байгаа. Тэгээс
Иймээс ийм хоолыг идэх юм бол за kitchen flavor-ийнхаа хоолыг идэх юм бол амьтдын маань ходоод гэсэн цочрохгүй, дархлаан дэмжигдэн, амьтны маань одоо амьтан ч гэсэн хүнштэй гэхээр нөгөө эрүүл ус, арьс булчингийн хөгжилтөнд бас тустай байгаа. За хүнээр бол яг юм совлын хоол аятай, тийм шим тижэлтэй эрүүл сонголт байгаа маа. За тэгээд сонголтуудын хувьд ч гэсэн бас өргөн сонголттой байгаа. Сонголтууд нь муурны гоо сайхны хоол, бөөр шээсний замны урьдчилан сэргийлэх хоол, зулцган муур, насанд хүрсэн муур өдр гэдэг юм насаар нь ангилсан, төрөл үйлдвэрээр нь ангилсан юм хоолнууд байгаа. За тэгээ бүр юм онцгой антрасайт грил цуврал гэдэг юм амт хураг өндөртөө бүтээгдэхүүн хүртэл байгаа юм байна. За тэгээ холбоо барьж хүргэлтээр авахыг хүсэх юм бол утасны дугаар нь 7749 тэг8 тэг8. За хоёр дахь дугаар нь 9305 тэг8 тэг8. За захин маяг нь болохоор за Facebook нь Kitchen Flavor Mongolia гэж байгаа. За одоо эднийд бас яг зөвхөн хоолноос гадна амьтдын нөгөө дагалдах хэрэгслүүдийг чухал байдаг. Оос хойцноос л ер нь эхлэн шүү дээ, тий. Одоо гошонк гэдэг юу ажиллагаа л. Одоо манайд бол ингээ дөрвөн зүйлийн амьтан амьдэрдэг л та. Тэгээ эднийхээс ер нь бол ингээ юмудаа нэг дор захиалаад авчихаар их амар байдаг. За нэвтрүүлгийн ивент гэдэг штэ их баярлаа. Одоо сансрын юмнуудыг хүртэл эндээс авдаг гэсэн үг. Сансарч чаддаг зүйл штэ. Тийм штэ homo sapiens. За. За дараагийн амьтан бол цасны сармагчин. Японы хамгийн сонирхолтой нийгэмтэй амьтан байна. За хүнээс өөрөөр. За энэ амьтан бол цасны сармагчин гэж нэрлэж байгаа нь учиртай. За өөр нэр нь болохоор Япон макак гэж байгаа. Ер нь бол макак сармагчин. За өөрөөр нь цасны сармагчин гэж нэрлэж байгаа. Шалтгаан нь болохоор дэлхий дээрх хамгийн хүүтэй орчинд амьдардаг сармагчин. Примат дундаа хүнийгээс тооцвол дэлхийн бөмбөрцгийн хамгийн хойд хэсэгт температурт их цасанд одоо хүйтэн температурт их цасанд амьдарч чаддаг цор ганц сармагчин. За яаж ийм хүүтэнд амьдардаг вэ гэх юм бол юуны өмнө маш тийм зузаан өстэй өвлөрийн үйлрэлд одоо юм баг ноос саятай болсон улам шигүү болж дулаанаа хадгалж яадаг үснэ. За мөн биеийн хэмжээ нь харьцангуй том энэ ч нөгөө халуун орон болох тусмаа биеийн жижигэрдэг хүүтэн лүүд явах тусмаа биеийн томордог тийм зүй тогтол байдаг. За тийм болохоор бусад сармагчныг бодвол хамаагүй тийм том биетэй байдаг. За энэ дулаан алдлыг мэдээж багасгахад тусалж байгаа. За тэгээд бүлээрээ ойрхон сууж одоо пингвинүүд шиг бүлээрээ ойрхон сууж дулаанаа хуваалцдаг. Салхи багтай хамгаалалттай газрыг сонгож амьдардаг. Эрчим хүчээ хэмнэхийн тулд хөдөлгөөнөө багасгадаг. Ингээ маш олон тийм хүүтэнд амьдрах дасан зохицууд байгаа. Тэгээд бас хүмүүсийн анхаарлыг айхтар татдаг нэг зан төрх бос байгаа. Энэ нь одоо энэ сармагчин хамгийн алдартай болгож байгаа нэг зүйл. Тэр нь болохоор халуун рашаанд орох. Бүр яг жинхнээсээ. Японд байдаг халуун рашаануудад бөөнөрөө орж биеэ дулаацуулж тайтгарч алчаалаа тайлдаг. Нэг энэ сармагчнууд. Энэ үзэгдлийг анх Японы Жикокуданы Monkey Park дээр ажиллаж ирсэн юм байна. Өмнө нь бол сармагчингууд халуун рашаанд ордоггүй байсан юм шиг байгаа. Ерөөсөө юм халуун рашаанд орж ирсэн сармагчин гэж бүртгэж байгаагүй. Харин 1960-аад онд хүмүүс сармагчингуудыг татахын тулд рашааны ойролцоо хоол тавьдаг гэж. Тэгээд нэг сармагчин хоол авах гээд ч юм уу санамсаргүйч байд юм уу ус руу халуун рашаанд руу ингээд ороод дараа нь тэр ямар сайхан байгаа тэр дулааныг мэдрээд дуртай болоод сүүлдээ ингээд хоол өдр авах ямар ч шаардлагагүйгээр халуун рашаанд ингээд орох дуртай болсон байна. За тэгээ эхлээд нэг сармагчин ордог болсон. Дараа нь удалгүй ингээд 10 болсон. Тэгээд 100. Тэгээд тэнхийн сармагчид бүгдээр халуун рашаанд орох хоббит болсон. За хэрвээ та Японд очиод энэ сармагчин харангаа эсвэл бүр хамтдаа халуун рашаанд орё гэх юм бол та өвлийн улиралд яг энэ Нагано мужид байрладаг Жикокуданы Monkey Park дээр очоорой гэж зөвлөж байна. За цасны сармагчингууд маш нарийн зохион байгуулалттай нийгэмтэй байдаг. Тэдний нийгэм эхийн шугамар дамждаг нөгөө шатлалтай. Өөрөөр хэлбэл их нь ямар байр суурьтай байна. Түүний хүүхдүүд ч мөн тэр байр суурийг өвлж авдаг. Тийм болохоор нөгөө панч дэргээд нөгөө алдартай болсон макак сармагч маань өөрөө нөгөө ихгүй байсан болохоор эхээсээ гологдсон болохоор нөгөө ямар ч нийгэмдээ байр суурьгүй байгаад тэм дээлхэлт мэрлэлт мэдрээд байсан. За яг тэр систем байдаг гэсэн үг. За энэ шатлал нь одоо маш чухал үүрэгтэй. Дээгүүр байр суурьтай сармагчингууд илүү сайн хоол олж иддэг, илүү амжилттай үрждэг, мөн илүү аюулгүй төв хэсэгт амьдардаг. Одоо ингээд тойроод хүүтэнд бөөнөрөө ингээд суусан ч арай гол хаваар нь би бусдынхаа дулаанд нөмөртөн сунах эрхтэй гэсэн үг. За харин доод шатлалын сармагчингууд илүү их хөрсөлдөөнд орж заримдаа бүлгийн зах хэсэгт амьдрах шаардлагатай болдог. За мөн тэд байнга бие биенийхээ үсийг самнаж цэвэрлэж өгдөг.
англиар бол нөгөө grooming гэж байгаа. Энэ нь харилцаа, итгэлцлийг бий болгох маш чухал зан төрх. Ингэснээр тэд хоорондын холбоогоо бэхжүүлж, стрессээ багасгаж, бүр хинтээ илүү ойр байх вэ гэдгээ хүртэл сонгодог. Сонирхолтой нь тэдний бүлэг дотор жинхэнэ нийгмийн амьдрал өрнөдөг. Өрсөлдөөн, эвсэл, найзлал, маргаан бүгд бий. Зарим сармагчингууд бүр жуулчдаас хоол хулгайлах арга сэдэж, бие биендээ тэрийг ярьж тэрийг үлддэг гэсэн. Мөн бие биенээ таньж удаан хугацаанд санагалзаж хүртэл чаддаг. Тийм амьтан байх нэ. Харахад энэ саван цоочгон яавасаа хөөх юм бэ? За одоо муурынхнаас бол хамгийн хүтэнд амьдэрдэг нь мануул байдаг шүү дээ. Одоо манай орд байдаг те. Гэхдээ цоохор ирүүсээс байж магадгүй. Тийм. За тэгсэн чинь одоо энэ сармагчин бас юм хүүтэнд амьдэрдэг гэдгээрээ их гой санагдлаа. Дээрээс нь халуун аршаанд орчихоор бүр хүмшиг чирэг санагддаг. За дараагийн амтанд орё. За цааш нь Японы хамгийн бас нэг бэлэгдэлтэй хамгийн романтик одоо юм шоудын нэг болох алаг тогрог одоо яри. Шинжлэх ухааны нэр нь Gross Japonensis гэдэг. За хэрвээ амьтад хурим хийдэг байсан бол хамгийн гой бүжигтэй нь яах аргагүй энэ тогроо байх байсан. Учир нь тэдний үерхэл бол одоо нэг юм байдгал нэг юм те болцоо шиг бас байдаггүй. Тогроо хосоо татахтаа далавчаад илгээд үсэрч эргэж дуу гарган давтагдсан хөдөлгөөнүүдийг хийдэг. Тэр нь бүр ингээд айгүй гоё классик балет юм шиг те тэгж харагддаг. Тэгээд эн чинь бас нэг зүгээр нэг юм жоох итвэх муутай эмгтээчүүдийг эргүүлдэг залуучууд байдаг байхгүй юу. Гэтэл энэ чинь те маш их энерги шаардсан одоо ийм одоо зүйлэр хосоо өргөдөж जैन те энерги шаардж байгаа. Өөрөөр хэлбэл ийм хөдөлгөөн хийж чадна гэдэг нь би эрүүл шүү, хүчтэй шүү гэдэг одоо ийм тохиогоо байдлаар харуулж илэрхийлж байна. За хамгийн сонирхолтой нь тэд хосороо синхрон бүжгэлдэг. За шовууд юм уу одоо зарим амьтад дээр зөвхөн нөгөө нэг эргэтэй нь бүжээд байдаг. Аал зүртэл бүжгэлдэг шүү дээ тий. Ер нь л нөгөө эмигээ татахын тулд хичээгээл байдаг тий. Гэтэл энэ нь болохоор одоо синхрон гэдэг нь тий гой харагдах биш харин одоо нэг хамтдаа ингэж зохицож чадна. За одоо синхрон бүжиглэхэр чинь те битээр зөгцөж байна гэдгийг харуулж байна. Ер нь хүмүүс ч гэсэн бүжиглэхээр бүжин таарахгүй хөл мөл дээр нь гიშгээд байна уу юу гэдэг шиг те. Хөдөлгөөн муутай ч юм уу байвал бас те. За урт хугацаанд хамт байх боломжтой гэдгийг одоо үгээрээ ингэж мэддэг. За үнэн дээр алаг тогроо бол ихэвчлэн насан туршдаа нэг хостой байдаг. Тиймээс тэдний энэ бүжиг бол нэг төрлийн одоо насан туршийн харилцааны эхлэл одоо тохиролцоо гэж хэлж байна. За Японы соёлд бол алаг тогроо маш чухал одоо юм байр суурийг эзэлдэг. Тэд аз уртнаас сайн сайхны бэлэгдэл болдог бөгөөд за эрт үед хүмүүс тогроог мянган жил амьдардаг гэж хүртэл итгэдэг байсан. Мөн Сэнзэ Базуруу гэдэг алдартай юм домог бас байдаг. Тэр домог нь хүмүүс хэрвээ чин сэтгэлээсээ мянган тог руу нугалж чадвал өөрийн хамгийн том хүсэл нь биелнэ гэж итгэдэг. Манайд хүртэл юм дуу байдаг. За тиймээс хүмүүс эдгээр цаасан тогрог олон өнгөөр хийж, уцаар хэлхэж, урт юм гоёмсог багц болгон өлөгдөг. За Сэнзэ Базуруу бол одоо сэтгэл, итгэл найдвар юм бэлэгдэл болсон. За ялангуяа өвчтөе хүмүүсийн төлөө эсвэл амар тайван, сайн сайхныг хүсэхтэй хүмүүс цаасан тогрог ингэж нугалдаг. За Японд сургуулиуд сүм хийдүүд, дурсгалын газруудад хүртэл олон зуун мянган тогроо им хэлхээтэй байгааг одоо бас аялж исэн хүмүүс харсан байх. За энэ нь хүсэл биелээсэ гэсэн одоо хүний чин сэтгэлийн им илэрхийлэл байдаг. За харин бод байдал дээр алаг тогроо нэг хэсэг одоо бараг устдах төгсөн аюул төрсэн. Ус намархах газар нөгөө бохирдсон. За эсвэл одоо алдагдах тэдний хамгийн том аюул гэж нүүрлсэн. Гэхдээ Японд хийсэн хамгаалтын ажлуудын ачаар бол нөхцөл байдал маш хурдан ингэ сайжирсан. За намархах газрыг сэргээж дархан цаацд бүсүүд байгуулснаар өнөөдөр Хоккайдо арал дээр ойролцоогоор 1500 орчим алаг тогроо ингэж амьдарч байна. Маш үзэсгэлэнтэй. За гисэн ч гэдэг яг бүрэн аюулгүй болсон гэсэн үг биш. Одоогоор энэ зүйл бол эмзэг ангилалтаа багтдаг болохоор хамгаалт цааш ч гэсэн одоо маш чухал хэвээр байх болно. Тэгэхээр ингэж хэлж болно алаг тогроо бол хайр, үнэнч байдал, урт насны бэлэгдэл төдийгүй хамгаалж үлдэх ёстой одоос байгалийн үнэт өв байдгаа. Тэгээ миний хувьд бас юм яг юм алаг тогроотой палажиг бараг тогроон палаж гэж нэртэй болтлоо ингэж өмсдөг байсан. Тогроо орно гэж. Тий. Бас их гоё нөгөө манай дорныхан чи их юм нөгөө бэлэгдэлтэй те юм болгоных нь ард ингээд те урт наслах ч байдаг юм уу да. Тэгэхээр домог явж идэг га. Японы домогуд нь бас юмс нөгөө сүртэй нэртэй болохоор бас гоё юм. Сэнзэ Базуруу өдрөл. За дараагийн амтан бол Тануки. За Японы хамгийн сонирхолтой
бас хамгийн хачин амьтдын нэг болох Танокигийн тухай одоо ярих гэж байна. Түгээмэл нэр нь Japanese raccoon dog. Гадаа төрхөөрөө нөгөө raccoon шиг элбэг шиг харагддаг ч үнэндээ нохоо овгийн амьт. Чон монтой төстэй гэсэн. За Таноки бол зүгээр ч нэг юм нохоо биш. Японд баг хагас бодит, хагас домгийн амьтан гэж хэлж болно. Бодит талаас нь харах юм бол энэ амьтан маш сайн дасан зохицогч. Ой модонд амьдарч чадна, хот суурин газарч амьдрах чадвартай. Өөрөөр хэлбэл байгалийн болон хүний өөрчлөсөн орчинд аль алинд нь маш амжилттай амьдардаг цөөхөн махчин амьтдын нэг. За чон монч нь бол одоо жишээ нь хот суурин газарт хэцүүд нь шүү дээ. Энэ маань бол харин Таноки бол чадаад байдаг гэсэн үг. За мөн тэдний ингэж чаддаг хамгийн том одоо нууц нь бол хоололт байгаа. Таноки бол жинхэнэ юу олдсноо иддэг амьт. Жимс, шавж, жижиг амьтад бүр хүний хоог хаягдлыг хүртэл идэж чадна. Иймээс хотын орчинд маш амжилттай амьдардаг. Өрсөлдөгч баг, хоол хүнс элбэг. Өөрөөр хэлбэл хот бол тэдний хувьд одоо асуудал биш, харин ч баг шинэ боломж байдаг гэсэн үг. За мөн улирлын дагуу үс нь өөрчлөгдөж, өвөл илүү зузаан болдог. Хүүтэнд амьдрахад нь тусалдаг. Зарим тохиолдолд аюул тулгар бол үхсэн юм шиг жүжиглэж хэвтдэг. Махчин амтнаас зайлсхийдэг, сонирхолтой зандрагт. Өөрөө махчин мөртлөө бас арай нэг том баава маавгаж гараад ирэх юм бол ингээд үхсэн юм шиг жүжиглждэг гэсэн. За бас нэг сонирхолтой чадвар нь модонд авирч чаддаг. Энэ нь нохоо овгийн амьтад дунд маш тийм өвөрмөц содон зан чанар гэсэн үг. Авиас гэсэн үг. За экологийн хувьд ч гэсэн маш чухал үүрэгтэй. Жимс идээд тэрийг одоо баасаараа үрийн тараадаг болохоор ой мод урамлын нөхөн сэргээлтэнд хувь нэмэр өндөр оролдог. Харин домгийн ертөнцид Таноки бол бас нэг өөр дүртэй. Японы ардын үлгэрт тэд дүр тувих чадвартай, хүмүүсийг хуурдаг, заримдаа залтай, заримдаа хөвгөлтэй нэг төрлийн тийм трикстер дүр байгаа. За энэ магадгүй нөгөө дасан зохицох чадварыг нь тэгж дэвэл гэж домог түүх ийм хөвгөлтэй дүрд оруулдаг баг. За эртний бичиг төртөл Таноки хүн болж хувирч дуу дуулдаг гэж гардаг байгаа. Зарим нутагт бүр хүнийг ховстож чаддаг гэж үздэг байсан. За өнөөдөр ч гэсэн Таноки Японы соёлд маш хүчтэй оршсоор хэвээрээ байгаа. Та Японд хэрвээ очих юм бол янз бүрийн ресторан, дэлгүүрийн үүдэнд ийм том гэдэстэй инээмсэглсэн Танокигийн баримл ихээр харах боломжтой. Энэ нь Аз, элбэг дэлбэг байдал амжилтыг бэлэгддэг байнамаа. За хоёулаа нэвтрүүлгийн хамтран хэлэлцээ танилцуулаад өргөжлүүлье. Шинжлэх ухааны танин мэдхийн одон дор суугийн хамт олон 2025 оны 8 дугаар сарын 1-ээс 26 оны 7 дугаар сарын 1-ний хүртэл уран бүтээлийнхаа 1 жилийн хугацаанд одоо нийтдээ 1050 шинжлэх ухааны танин мэдхийн нэвтрүүлгүүдийг хүргэхээр зориод одоо хүргээд ажиллаж байна. За энэхүү зорилгыг маань дэмжиж бид бүхэнтэй хамтран одоо ажиллаач хэмээн үзэж та бүхнээсээ хүсэж байгаа. Тэгэхээр алтан гишүүн гэдэг манад нэг юм хаалттай групп байдаг. Тэгээд алтан гишүүд маань өдрөөс өдөрт бас тоон нэгсэж байна. Өөрөөр хэлбэл биднийг бас дэмжиж байгаа хүмүүс энд байна гэсэн үг. Тэгээд алтан гишүүд маань 100 мянган төгрөгийг одоо бидэнд хандуулснаар алтан гишүүн болтгоо. За энэ юм одоо ямар 100 мянга юм бэ гэхээр те манай 1050 нэвтрүүлгүүдийг нэг нэвтрүүлгийг нь одоо 90 төгрөг гэж үзэх юм бол нийт бүх нэвтрүүлгүүд нь 100 мянган төгрөг болдог. За манай бүх нэвтрүүлгүүд бол ямар нэгэн үн төлбөргүй монгол хэлээр ойлгох хэн бүхэн зориулагдсан YouTube дээр угаасаа ордгоо те. Гэхдээ энэ хүмүүс бол яг шинжлэх ухааны танин мэдхүүдийг гар биеэрээ оролцоод одоо яг жинхэнэ утгаараа дэмжиж байгаа гэсэн. За энэ зардал бол цэвэр одоо манай од мөндрийн үйл ажиллагаанд ингэж зарцуулагддаг. За биднийг бас ингэж нөгөө нэг дэмжихийг хүсдэг ч гэсэн бас хараахан алтан гишүүн болж амжаагүй хүмүүстэй би одоо дансаа дуулах гэж байна. Худалдаа хөгжлийн банкны 94,000 4191 тэг 4518 гэсэн дэлгэцэн дээр гарч байгаа. Энэ од мөндөр танин мэдхийн сувг эзэмшигчтэй дансанд та бүхэн 100,000 төгрөгийг Facebook нэр болон утасны дугаараа бичээд илгээхээр одоо манайхаас тантай холбогдоод энэ группт оруулах юм аа. За группт орсноор бид нар ингээд нөгөө өдөр болгон хөтлөгч нартайгаа дуртай хөтлөгч нартайгаа лайваараа шууд ингээд чатлан ярилцсан. За тэгээд нэмэх нь одоо нөгөө нэг 4-р сарын 29-нд манай од мөндрийн төрсөн өдөр болдог. За төрсөн өдөрт ямар нэгэн үн төлбөргүй одоо ингэж оролцдог маш гой халуун дулаан уур амьсгалтай болдог. За спорт өдөрлөг. За ер нь ингээд одоо бас тий яаж гоё хамт байж болохоор байна. Тэр бүгдийг манайхаас ингэж үн төлбөргүй бас энэ хүмүүстэй оруулдаг. Аяллууд төр чи одоо манайх айгүй олон улсууд руу аялж гэн. Энэ аялал дээр алтан гишүүд маань аялал болгон дээр 100,000 төгрөгийн хөнгөлт авах гэх мэт одоо манайхаас бас зүгээр байхгүй яа. Тэгэхдээ хамгийн гол нь яг зүгээр хамтдаа байх. Нэг одоо сонирхол үзэлтэй хүмүүс хамт байх шинжлэх ухааны 50 нэмэр оруулна гэдэг л гоё үн цэнтэй санагдаад байдаг юм аа.
За баярлалаа. Дараагийн амьтан маш хөөрхөн амьтан байгаа. За энэ бол Японы одоо маш сонирхолтой. Гэхдээ хүмүүс тэр бүр бас сайн мэддэггүй ийм амьтан Japanese hero гэдэг. Японы нэрээр бол Kamashiko гэж байгаа юм л та. За энэ амьтан бол Ямаа гөрөөс хоёрын дунд гэж хэлж болох туйрайтан амьтан бөгөөд зөвхөн Японд байдаг эндемик юм зүйл. За японочууд түүнийгээ ойн амьд эрдэнэ гэж нэрлэдэг. За шууд одоо дүр төрх нь бол надад үнэхээр бас хөөрхөн гой санагдсан. Яагаад тийм одоо өндөр үнэлэгддэг вэ гэвэл энэ амьтан нэг төрлийн эртний үлдэгдэл гэж үздэг. За Сирогийн үгдээс бол одоо Японы арлууд их газраас тусгаарлагдахаас өмнө мөсдлийн үеэс ч өмнө одоо орж ирээд тэр цагаас хойш тусгаарлагдан өөрийнхөө хувьсан. За өнөө хүртэл амьд үлдсэн одоо үлдэж чадсан гэхүү те. Ер нь бол одоо амьдтын чинь нийт одоо зүйлийг тооцох юм бол 99.9% нь бүх амьд зүйл амьтан ургамал үгсээ мөксөө тий тэгтэл одоо ингэж амьд үлдэнэ гэдэг чинь маш юм дасан зохицох чадвартай илэрхийлж яадаг ухаантай нэш дасан зохицох чадвартай амьд үлддэг тий. За энэ нь хэдэн зуун мянган жилийн турш өөрчлөгдөж дасан зохицож ирсэн. За тиймээс энэ сироп бол Японы байгалийн амьд түүх гэдэг одоо манай бүхэнтэй жоох ойролцоо байж магадгүй юм тий. Ийм амьтан. За гадаад төрхөөрөө нөгөө дасан зохицох чадвараараа шүү. За гадаад төрхөөрөө баг зэрэг бас онцгой. За зарим газар бол энэ амьтныг уулын хонь, үсэрхэг буг, бүр чөтгөр өхөр энтер гэж одоо янз бүрээр ингэж нэрлэжсэн. За японочд өөрсдөө ч одоо энэ амьтныг юр бусын амьтан гэж хардаг. Учир нь сироп ихэвчлэн одоо ганцаараа амьдардаг, ойн гүнд уулын өндөртөө байдаг, хүнээс хол байдаг ч гэсэн заримдаа уулнаас доош ингэ чимээгүй хүмүүсийг хараад ажиглаад ингэ амьдарч байгаа юм шиг. За экологийн хувьд сироп бол жинхэнэ уулын мастер. За хад асаг огцом хатан дээр маш итгэлтэй явж чаддаг. Бараг шүү хизээч халтарч ундгүй гэж хэлэхэд хэлсдэхгүй. За тэгэхээр бид нар одоо өвөл халтарч унахгүй тул сайн гутал хэрэгтэй байдаг тий. За тэрэн шиг энэ туурай яг ямар очиртай вэ гэхээр доод хэсэг нь ийм эрзэн шиг ийм зөөлөнтэй хаданд ингэ жоохон наалддаг ийм бүтцтэй. За ирмэг хэсгээр болохоор хатуу жижиг ан цавд ингэ шигдэж барьдаг. За өөрөөр хэлбэл одоо гулсахгүй нэмэх нь одоо шигдэж барьдаг гэсэн ийм хоёр систем бас тэнд ажиллаж болж байна. Бүр ингээд хуваагаад гаргацсан зургуудыг харуул бүр олон хэсэгт энтертэй ингэ хуваацсан. За тиймээс Японд сайн тамирчдыг хүртэл сиропта зүүрэлдэг. Хоолтын хувьд бол навч мөчр самар иддэг. Өөрөөр хэлбэл одоо ургамлаар хоолдог гэсэн үг. За мөн нутаг дэвсгэрээ үнрээр тэмдэглэж өөрийн орон зайг хамгаалдаг. Ихэвчлэн ганцаараа эсвэл хосоор амьдарнаа. Одоо сүргэлж амьдрахгүй л гэсэн санаа. Нэг хэсэг энэ амьтан одоо хит хагнуурын улмаас баг бас устдах төгсөн. За тиймээс 1955 онд Японы засгийн газар тусгай хамгаалтанд авч үндэсний дурсгалт амьтан болгосон. За үүний дараа популяц нь эргэж өсөөд өнөөдөр тогтвортой болсон. За ухаан түн төрлөختөн маань амьтныг мөхөө, өсөхөө гэдгийг ингэж шийдэж чадчихтэй. Эргэшээж чаддаг болжээ. За гэхдээ соёлын утга нь бүр сонирхолтой. Япон хэлэнд очиро гэдэг үг нь унах за болон шалгалтанд унах гэсэн юм бас хоёр утгатай байдаг. Харин сироп бол уулнаас баг хизэж ундгүй маш бат бөх юм зогсолтой амьтан. Тиймээс оюутнууд одоо энэ сирогийн туурай дүрстэй сахиусыг ингэж ер нь шалгалтанд орохдоо ч юм уу те унахгүй байх бэлэгдэж эрдэн номд шамдж байгаа оюутан залуучууд ашигладаг байх нэ. Нэг одоо нэг юм гоё дэлгэрүүлээд нэг янгрийн сахиус махиус гаргаад шалгалт малгалтанда нэг авч ярих юм бол унахгүй гэдэг. Бас хүмүүсийн мохор сүсгийг ашиглуулах чухал юм те дом. Тийм байна. За дараагийн амьтан бол бас нэг юм хачирхалтай эртний амьтдын нэг болох Японы аврах салмандрын тухай ярина. За энэ амьтан бол дэлхий дээрх хамгийн том хоёр нутагтнуудын нэг бөгөөд за ер нь нэг биш. Хамгийн том нь Хятадын аврах салмандр нэг. Хоёр дахь нь Японы аврах салмандр болчихж байгаа. Энэ хоёр чинь ер нь бол хоёр өөр дэд зүйл боловч ийм аврах салмандр гэдэг нэг зүйлийн хоёр байгаа. За Японы аврах салмандр бол уртаараа 1.5 м хүртэл өсдөг. Салмандрыг чинь одоо гүлмөр энэ бидний мэдэх нь бол нэг ийм жижиг юмнууд байдаг штэ. Акселерот ч гэдэм үү эсвэл Монголд байдаг Сибирь гүлмөр гэдэг чинь нэг юм хөл юм. Энэс жижигхэн ч байгаа. Тэнгүүд 1.5 м хүртэл өсөж байгаа. За гадаад төрхөөрөө үнэхээр онцгой. Хавтгай толгойтой, жижигхэн нүдтэй, үрчлээтэй арьстай, нэг харахад баг юм эртний мангас шиг харагддаг тийм амтан гэсэн үг. Үндэ чинь зүгээр нэг юм зүрлэл биш. Энэ амтны удам угсаа ойролцоогоор 170 сая жилийн өмнөөс оршин тогтнож ирсэн гэж үздэг. За түрүүний нөгөө ярьжсэн ямаач юм шиг гөрөөс юм шиг энэ сирои бол мөстлийн үеэс хойш огт өөрчлөгдөг амт байгаа. Харин энэ Японы аврах салмандр бол 170 сая жилийн өмнө орж ирсэн.
Өөрөөр хэлбэл динозаврууд дэлхий дээр амьдарч байсан үеэс өмнө байсан тийм огт өөрчлөгдөөгүй өнөө хүртэл амьдарч байгаа юм жинхэнэ дэлхийн түүхийг өөртөө харуулж байгаа тийм амьтан байна. Динозавр бол 180 сая жилийн турш амьдарсан байдаг бол энэ бас адилхан юм байна. Тийм 170 сая жилийн өмнө. За тэд зөвхөн усанд амьдардаг. Тэр тусмаа хүйтэн, цэвэр ийм урсгалтай уулын гол горхийг сонгодог. Ихэнх хоёр нутагтан амьтад болохоор насанд хүрэхээр одоо бие гүйцэхээр хуурай газар руу ингэж гардаг бол энэ амьтан амьдралынхаа турш уснаас гардаггүйгээр тийм онцлог. За амьсгалахтаа ихэнхдээ арьсаараа шууд хүчил төрөгчийг авдаг тул арьс нь тийм олон нуглаастай үрчлээтэй байдаг. За энэ нь амьсгалах ийм үрчлээ их байх тусмаа амьсгалах гадаргууг нь нэмэгдүүлж байгаа. За хараа нь маш муу байдаг, ийм жижигхэн нүдтэй байдаг гэдэг нь болохоор баг харахгүй шухуу байдаг нь биеэрээ усны чичирхэг мэдэрч ангаа олдог. Ер нь хараадах шаардлага байхгүй. Шууд арьсаараа амьсгалж чинь тэр арьс биеэрээ усны чичирхэг мэдрээд миний хоол тэндэн гэдгээ мэдчихдэг гэсэн үг. За өөрөөр хэлбэл хараагаараа биш мэдрэмжээрээ ан хийдэг амьтан гэсэн. За хоолтын хувьд хавч, загас, мэлхий, бусад жижиг амьтдыг иддэг бөгөөд бодисын солилцоо нь маш удаан тул заримдаа хэдэн 7 хоног хоол идэхгүй байж бас чаддаг. За мөн маш урт удаан насалдаг. Байгальд 50-аас 80 жил. За кой цагс маань бол хүний гар дээр 70 жил насалж байгаа шүү дээ. Харин энэ амьтан бол байгаль дээр 50-аас 80 жилийн урт настай. Харин хүний асаргаанд бол түүнээс журт наслах тохиолдол бий. Үржлийн үед эргэгч нь үүрээ хамгаалж, өндгийг манаж, сүүлээрээ ус сэлгэж хүчил төрөгч хангадаг. Одоо нэг газараа өндгөө ингээд удаан байлгаалах юм бол хүчил төрөгч нь багасна. Тэнгүү сүүлээрээ ингээд жоохон шавхурдчих юм бол тэнд чинь нэг юм одоо шорж гнаад ч гэх юм уу хүчил төрөгч нэмээд орчдөг гэсэн үг. Тэгж сэлгэж хүчил төрөгч сэлгдэг. За тэгэд эрен үүрээс хамгаалж өндгөө манд юм байна. За бүр ингээд муудсан байгаа, хэцүүдсэн байгаа өндөг авгалтай байх юм бол тэрийгэ идээд бусдыг нь хамгаалдаг. Одоо хэрэггүй юмаа бол одоо өөртөө энерги болгоод авчдаг гэсэн үг. Тэгээд аль өндөг нь тэр чин үхсэн байгаа өндгийг ялгаж байна гэдэг нь бүх өндгөө хараа хяналтандаа байлгаж байна гэдэг үг бас сайн талаас нь харж болно гэсэн. Хэдийн өндгөө идэж байгаа ч гэсэн. Тэгмэл бүгднийг шалгаад үхсэн өндгөө идээд амьд өндгүүдэд хамгаалдаг гэсэн. Энэ нь одоо маш тийм бас чухал мундаг стратеги гэсэн. За Японд энэ амьтдыг маш их хүндэлдэм байна. 1950-аад оноос хойш тусгай хамгаалтай байгалийн дурсгал болгон бас хамгаалж байгаа. Соёлын хувьд ч гэсэн маш их сонирхолтой. Зарим домогт гардаг усны амьтан болох капа гэдэг нэг амьтан байд юм байна. Энэ салмандраа санаа авсан байж магадгүй гэж үздэг. За зарим нутгийнхаа энэ амьтныг хуваагаад хэдэн хэсэг хэрчээд ч амьд үлдэнэ гэж итгэдэг. За ханзаки гэж нэрлэдэг нь түүний тэсвэртэй амьд үлдэгч шинжийг нь илэрхийлдэг тийм амьт юм байна. За маш сонирхолтой эртний амьтан байна. Одоо дүр төрхөөсөө бас харагдаж байна. Гэхдээ одоо нэг зарим амьтад чинь бүр толгойгүй амьтад гэдэг нэг хэсэг байдаг те. Одоо хөл гартай байлын чинь бас нилээн одоо бас ухаалаг бүтцтэй бас орно шүү бас хаавч. Одоо нэг спонж энтриг бодвол те. За дараагийн амьтан бол Японы хамгийн аимшигтай харагддаг ч гэсэн үнэндээ сонирхолтой амьтдын нэг Япон авраг аалц хавчийн тухай ярина. За энэ амьтан бол хүний хүүхдийг бол шууд идчихээр ер нь тийм амьтан байгаа. За энэ амьтан бол Японы усанд амьдардаг бөгөөд одоо дэлхийд ирэх бүх үе төлтөн амьтан дотроос хамгийн урт хөлтэй амьтан. За хөлөө дэлгэхэд бараг 3.7 м хүрдэг гэдэг ч одоо ингээд би дээшээ бүр ингээд харж харах байхгүй тий. Энэ тааз бол 3.7 м-аар өрөхгүй. Тий. Тэгээ бараг нөгөө жижиг машинтай тэнцэх юм хэмжээ байгаа. Гэхдээ хамгийн сонирхолтой нь биеийн харьцангуй жижиг зойролцоогоор одоо 40 см орчим одоо ийм нэг одоо биетэй тий 40 гэдэг чинь мэдлэл гооч 20 см. За нэг иймэрхүү. За харин жин нь бол 19 кг хүрдэг. Бас хүнд биш шүү. 20 битантай усч одоо ямар хүнд байдаг лээ тий. Гэхдээ бас аягүй сони 40 см-ийн биетэй мөртлөө 3.7 м-ийн урт хөлтэй гэхээр бас өстой сонин бүтцтэй юм байна тий хөл зөнхөлсөн гэх юм. За өөрөөр хэлбэл одоо жижиг биетэй мөртлөө хасар урт хөлтэй маш өвөрмөц өдөө биеийн бүтц байна. За гадаад төрхөөрөө урт нарийнхан хөл бардгаар хуйг том сарвуутай болохоор нэг харахад аимшигтай мэт боловч одоо цаан анш нь харьцангуй бас гайгүй тайван эдгээр авчнууд далайн гүнд амьдардаг. Ихэвчлэн одоо 50-аас 600 м-ийн гүнд 600 м чинь бас нэлээд гүндээ орно шүү. За хүйтэн нам гүм орчинд одоо хадны ан цав нүхэнд ингэж оргонж амьдардаг. За
Тэнд бол одоо маш ухаалаг аргаар өөрийгөө хамгаалдаг. Зүгээр нуугдаа зогсохгүй бие дээрээ одоо хөвөн жижиг бит амьдтыг ингээд наагаад өөрөөр хэлбэл нөгөө нуугдаад байна тий өөрийгөө орчинтойгоо ингэж уусгаж харагдуулдаг. За баг амьд таачиг болцсон ингээд явж идэг гол нь тий. За хоолтын үед тэд одоо бүхнийг иддэгэ ургамал өгсөн загас талайн амьтад заримдаа өөрөө бас ан хийж идэн. Тиймээс тэднийг бол omnivore за мөн scavenger буюу одоо цэвэрлэгч амьтад гэж үздэг. Амьдралын мөчлөгч гэсэн бас их сонирхолтой. Эмэгчин нэг удаад 1.5 сая хүртэлх өнд гаргаж чадна. За асар их тоо шүү. Эдгээр нь одоо олон үе шат амжин хөгжиж айжмар том болж насанд хүрдэг. За мөн энэ хавч хуйгаа гуйжуулдаг бөгөөд одоо гуйчих үедээ баг хөдөлгөөнгүй болж хамгийн одоо эмзэг байдалтай ордгоо. За магадгүй бас нэг юм хавч байныг харсан чинь нөгөө гуйдсан одоо зүйл нь бас байх айгүй магадaltaй гэсэн үг. За гэвч энэ амьтан ч бас хүний одоо нөлөөнд орсон. Японд энэ хавчийг хоол хүнсэнд хэрэгэлдэг. За зарим газар бүр амтан гэж үздэг. За үүнээс болж нэг хэсэг нь одоо хит их агнуур явагдаж тоо толгоонд буурсан. Тиймээс одоо хамгаалтын арга хэмжээ авч ялангуяа үржлийн үлрэлт одоо барихыг хориглосон байдгаа. За их өрмөц цоолтой хүмүүс ч бичиг сониучтай идэж үзээгүй юм аа. Идэн гэл одоо халимны сэрвэж гэж ах шиг баагаан саврын хоолч гэж ах шиг тий. Тэгээд одоо бас дэлхийн нийтээр арай бас өөр үйлдэлтэй болоод байна тий. Нөгөө амтан гэдэг амтны саргуу шүү дээ гэдэг утгаараас хайрладаг болоод байна. За дараагийн амтан бол амами тулай. Бас л нэг Японы нууцлаг эртний төрхөө хадгалж үлдсэн амттын нэг бол амами тулай. Энэ амтан бол дэлхий дээрх зөвхөн Японы өмнөд хэсгийн жижиг хоёр арал болох Амами Ошима, Токуношима гэдэг ийм хоёр арал дээр л амьдардаг маш ховор эндемик зүйл байгаа. За энэ туулайг хөвчлэн амьд чулуутсан амтан гэж бас нэрлэж болдог. Учир нь түүний өвөг дээдс эрт үед Азийн их газарт амьдарч байсан ч тэндээ устдаж харин энэ зүйлэл зөвхөн эдгээр жижиг арлууд дээр амьд үлдэж хоцорсон байна. Гадаа төрхөөрөө бусад тулайнаас ч их өөр. Чихэн жижигхэн, бие нь бүв бөөрөнхий, хөлн богинохон, арьсан зузаан, бараан харанхуйтай. Нэг харахад бүр энгийн туулай биш харин ийм ойн гүнд амьдардаг нууцлаг юм чал өөр жижигхэн амтан шиг ийм санагдаж байна. За амьдралын хэв маяг нь ч гэсэн сонирхолтой. Бусад тулайнууд бол өдрийн цагаар ингээл идэвхтэй бүжээл байж идэг штэ. Тэг ингээл үсрээл. Харин энэ тулай маань шөнийн идэвхтэй. Харин өдөр нь агуй, нүх, өтгөн оромлын дунд нуугдаж амьдардаг. Одоо сарьсан байгаа хайтай л юм гэсэн. Ихэвчлэн ганцаараа амьдардаг, маш болгоомжтой, чимээгүй амьдралтай. Бусад тулайнууд бол бүлээрээ амьдардаг, маш ингэж олноороо хурд урд үржиж бүлээрээ амьдардаг байтал энэ маань бол шөнийн идэвхтэй, тэгснэ ганцаараа амьдрахыг илүү үздэг тийм тулай байна. За хоолтын хувьд маш олон төрлийн ургамал иддэг. Залуу мөчөр, навч, самар, бүр модны холтос хүртэл идэж чаддаг. Мөн зарим ургамлын үрийг тараадаг тул ой ургамлын нөхөн сэргээлтэд чухал үүрэгтэй. За үржийн зан төрхөн ч гэсэн маш онцгой. Энэ нь газар нүх ухаж, зулцгаа тэнд нууж орхидог. Одоо ингэж газар нүх ухаад зулцгаа нуугаад орхичдаг гэсэн үг. Шүн ирж хооллож, дараа нүхийг шороо ургамлаар дарж махчин амьтдаас хамгаалдаг. Одоо шүн зулцган дээрээ ирээд өдөртөө бол зулцгаасаа хоол явдаг гэсэн. За шүн ирэхдээ зулцгаа нэг сүм өнгөрөө хооллцоод тэгээд буцаад нүхээ хаагаад явдаг гэсэн. За өөрөөр хэлбэл маш болгоомжтой үрийнхаа төлөө ингэж өөрийгөө ч ингэж тусгаарлаж чаддаг тийм онцгой хамгаалах стратегтэй тийм амтан гэсэн. За гэхдээ өнөөдөр энэ амтны маш том аюул бас энэ амтанд тулгараад байгаа. Одоогоор устдах аюулд орсон зүйлд багтдаг. Олон улсын улаан дансны индексээр за гол шалтгаан нь ой устгал, амьдрах орчны алдагдал, мөн хүний үйл ажиллагаа багтаж байгаа. За үүн дээр нэмээд гаднаас орж ирсэн махчин амьтад одоо тухайн арал дээр урд нь байж байгаагүй амьтад буюу нөгөө гэрийн тэжээвэр муур, нохой, за тэгээд мангуст ч байт юм уу тийм тэжээвэр амьтад бас нөгөө энэ тулайнд маш тийм эрсдэл учруулж байгаа. За энэ тоотолгойг нь эрс бууруулж байгаа. Судалгаагаар Амами арал дээр нийтдээ 2000-аас 4800 орчим, харин Токуношима дээр ердөө 120-оос 300хан бодгол үлдсэн гэж үздэг юм байна. За ингээд ер нь арлын Японы эдгээр амьтдыг ингээд харахаар Япон ямар өвөрмөц эртний гарал угсаатай юм сонин содон амьттай гэдгийг энэ дугаараараа хэдүүлээ ингээд харж болж байгаа юм. Одоо ингээд сүүлийн хэдэн ярьсан амьтад бол бүгдээрээ нэг бол мөслөгийн үеэс гаралтай, тэрнээс хойш үсээгүй, зарим нь бүр динозаврын үеэс
одоо огт өөрчлөгдөөгүй явж ирсэн юм эртний амьтад байгаад байгаа. Тэгэд бас юм арлын амьтад болохоор ч ингээд их газраасаа өөр болж ховраад сонь содон болох юм байна тий. За энэ тоолыг бас шөнийх гэсэн чинь хараан тэгвэл өөрөөр хөгцсөн юм байна да бас тоолоонаас гэдэг нүдийг хармаар санагдлаа. За амьтдын ертөнцийн гэдэг одоо ийм л гайхалтай маш баялаг амьтдын ертөнцийг бид нэр өөрсдөө нөгөө жоохон хол тавиад байгаа боловч тий хүн ч бас үүндээ багтдаг. Тэгээд эднийг бас эргэж нэг харахаар бас их гоё байдаг шүү. Тий өөрсдийнхөө хэсгийг. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар хайртай амьтанда хамгийн эрүүлгийг нь хамгийн амттайг нь мянган найз амьтны төлөөр болон од мөндрийн алтан гишүүд ажиллаар нэвтрүүлгийн ТV од мөндөр радио 107 83.3 хүсээс төлгөөнөөр та бүхэндээ хүрлээ. За студид хөтлөх цогтой өрнө хоёр ажиллаа. Дараагийнхаа хөөрхөн амьтдын ертөнцөөр эргэн уулзъя. Баярлалаа. За баярлалаа. Нэвтрүүлгийг хүлээн авсан Нарны аймгийн монголчуудаа баярлалаа. Од мөндөр сувг нь энэ мэдчлэн таны мэдхүйн мянган нэвтрүүлгийг 2026 оны 7 сарын 1 хүртэл та бүхэндээ хүргэх юм. Их хэлээрээ шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх нь үлсэд нэгтгэх хүсвэл та бидэнд хандив өгөх боломжтой. Жилдээ ганцхан удаа 100 мянган төгрөгөөр биднийг дэмжснээр шинжлэх ухаан танин мэдхүйг түгээх энэ үйл хэрэг амжилттай үргэлжлэх юм. Од мөндөр нэр дээрх Удаагийн банкны дансгаа 4191 тэг 4518. Та 100 мянган төгрөгөөр шилжүүлэхдээ гүйлгийн утга дээр нь өөрийн нэр болон утасны дугаараа заавал бичээрэй. 100 мянган төгрөг хандалснаар од мөндөр сувгийн алтан гишүүн болох юм а. Шинжлэх ухаан танин мэдхгүй Монголд ялах болтугай.